Төвжирэлтэй завгүй энэ нийгэмд мэдээлэл солилцооны төгс шийдэл бол Power BI юм аа. Тийм ч учраас салбартаа тэргүүлэгч Think Pro компани маань 150 гаруй байгууллага, 2000 гаруй хүмүүст сургалт үйлчилгээг хүргэн үр дүнд хүрээд байна. Надад та бүхнээс асуух хоёр асуулт байна. Нэгдүгээрт, та байгууллагынхаа мэдээллийг яг одоо цаг дээр гар утаснаасаа харж чадаж байна. Хоёрдугаар, таны эзэн тайлан dashboard ыг хараад удирдлага танд шийдвэр гаргаж чадаж байна. Хэрвээ та энэ хоёр асуултын аль нэгэнд нь л үгүй гэж хариулсан бол энэ видеонд зайлшгүй анхаарал хандуулаарай. Манай сургалтанд бүх төрлийн чиглэлийн үйл ажиллагаанд зориулсан төрөл бүрийн 20 тайланг угсарсны дараагаар өөрсдөө бие даан энэ dashboard ыг хийдэг. За, энэхүү dashboard аас хэдүүлээ юу харж болохыг харцгаая. Борлуулалт, нийт ашиг, тоо хэмжээ, худалдаа авалтын тоо, худалдаа авалтын дундаж гэх мэтчлэн эдгээр үзүүлэлтүүдийг хэдүүлээ өмнөх онтой, за мөн гүйцэтгэлтэй харьцуулж харж болж байна. За, тэгээд Power BI-ийн нэгэн гайхамшиг болвол тухайн нэг зүйл дээр дарахад түүнийг дагаад үзүүлэлтүүд нь шүүлтүрдэн гарч ирдэг байна. За, тэгэхээр одоо Сансан супермаркетын хувьд болохоор борлуулалт, борлуулалтын өмнөх оныг харьцуулж харуулсан бол тухайн салбарын топ 5 борлуулалттай бараа, топ 3 ашигтай брэнд гэх мэтчлэнгээр харуулж байна. За, цаашлаад борлуулалтын хамгийн ихээс нь бага руу бүтээгдэхүүнүүдийг харуулж өгсөн байна. Энэ мэтчлэнгээр хэдүүлээ аль бараа хамгийн их борлуулалттай, аль бараа хамгийн их олсон бүтээгдэхүүн өртөгтэй байгаад байгаа гэдгийг хэдүүлээ эндээс харж шийдвэр гаргах боломжтой байна. За, одоо хэдүүлээ энэхүү графикаас болохоор хэдүүлээ заавал дараад ахааргүй шууд ингээд мэдээллүүдээ хараад авах боломжтой байна. За, цаашлаад энэ графикийн хувьд гэх юм бол байршлыг харуулад өгч байна. За, дээрэс нь одоо борлуулалт нь их байх тусмаа одоо энэ дугуй нь илүү томорч өгч байна гэсэн үг. За, эндээс хамгийн их борлуулалттай ийм арт хаан уулын салбар юм байна гэдгийг эндээс хэдүүлээ харж болж байна. За, энэ мэтчлэнгээр хэдүүлээ эдгээр мэдээллүүд дээр тулгуурлаад шийдвэр гаргавал одоо гаргах боломжтой болж байна гэсэн үг. Байгууллага бүр ийм dashboard тай болчих юм бол ямар гоё вэ, тий? Бүх зүйл нь алган дээр нь байгаа юм шиг. За, ийм чанартай, үр дүнтэй, бусдаас илүүрхэх ур чадвар суралцахыг хүсэх юм бол та бүхэн манай сургалтанд зайлшгүй хамрагдаарай. Та бүхэд бүгдэнд нь амжилт хүсье.